Тархины дасгал. Зургийн ялгааг хайх нь төвлөрөл, ажиглалт, ой санамж, төвчээрийг хөгжүүлдэг. Энэ нь оюун ухааныг эрүүлжүүлдэг учраас тархины ой санамж мутахаас урьдсан сэргийлэх хамгийн сайн тоглоом юм а. Харьцуулсан хоёр зурагт 5 алдаа байна. Хугацаа нь асуулт бүрт 90 секунд. Тархины дасгалыг алба амралт зугаалгатаа ашиглаж болно. Танд энэ бичлэг таалагдвал лайк, шеэр хийгээрэй. Мөн хэрэгтэй сонирхолтой мэдээллийг цаг хугацаанд нь хүлээн авъя гэвэл subscribe-ийг дарж бүртгүүлээрэй. Баярлалаа.
Та цаг хугацаанд нь амьдралдаа хэрэгтэй бас сонирхолтой мэдээлэл хүлээн авъя гэвэл subscribe-ийг дарж минь YouTube сувагт бүртгүүлнэ үү. Мөн лайк дараад хэрэгтэй хүнд нь шеэр хийж цааш түгээнэ үү. Баярлалаа.